Сайн байна уу? Намайг Зөөлөнсий гэдэг, 14 настай. Question box-д оролцохоор ирсэн байна. Сүүлийн үед хичээл орчихсон, аймар гоё найзуудтайгаа уулзаад, тэгээд дээрэс нь энэ жил улсын шалгалттай болохоор хөгжмөө сайн бэлтгэхгүй бол болохгүй. Тэгээд хариуцлагатай жил ирсэн байна. Миний мөрөөдөл дэлхийд нэрээ гаргасан алдартай. Би ямар ч гэсэн урлагийн гоё хүн болно. Question box болохоор асуултандаа зөв хариулж чадах юм бол бэлэг авна аа. Тэгээ таван асуулт, таван бэлэг чамайг хүлээж байгаа. Хүн зүүдээ ярихын тулд яах хэрэгтэй вэ? Зүүд ямар зүүд зүүдэлсэн тэрийгээ бодно. Тэгээд ярина. Үгүй ээ. Зүүдээ ярихын тулд яах хэрэгтэй вэ? Яах ёстой бол оо? За, бүр асуултыг ойртуулъя. Зүүд зүүдлэхийн тулд яах ёстой? А, унтна штэ. Аа, за. Ярихын тулд ярихын тулд унтана. Ааха, унтжээж. Унтжээж зүүд ярина. Оо, яг тийм. Унтжээ зүүдлэн. Зүүдлэн. Зүүдээ ярих. Аха. За, баяр хүргэе. За, нэгдүгээр асуулт. Аа? Зүүдээ ярихын тулд сэрэх хэрэгтэй. Аа, зүүдээ ярихын тулд сэрэх хэрэгтэй. Йоо, тэгвэл би бас буруу хариулсан юм шүү дээ. За, яг нэгдүгээр асуулт бэлгийг өгч өгч. За. Зүүдээ ярихын тулд сэрэх ёстой. Тийм үү. А, бүгдээрээ аймар унтах ёстой гэдэг. Унтах ёстой гэдэг байсан чинь. Аа. Баярлалаа. За, наад бэлэг ямар санагдав? Аймар таалагдж байна. Хилэнц. Зөв байна. За, зөв байна. Миний ард авахгүй юу? Оо, тийм үү. Энэ хилэнцийн ордынхан чинь ямар зан араншинтай байдаг билээ? Чи ер нь орд ер нь тэгж сонирхдаг уу? Аа, уншдаг. Уншдаг, тийм. Хилэнцийн ордныхан аймар дурламтгай хүмүүс байдаг л гэж дандаа уншиж байсан. Дурламтгай болсон. Тийм. Аа, бид хоёр яг нэг ордтой байхгүй юу? Нэг өдөр төрсөн болохоор. Аа, дуртай. За, ингээд ингээд хариу таван чийсэн. Ямар их юм бэ? За, дүү нартайгаа иднэ. Мам. Биш ээ. За, биш ээ. За, бодож байгаад ээжид хоёр байдаг. Аавд нэг ч байхгүй. Тэр юу вэ? Яа. За, юу байж болох вэ? Тэгэхээр ээж гэдэг үгэнд хоёр байдаг, аав гэдэг үгэнд нэг ч байхгүй. Тэр юу вэ? Бүр ойртуулъя асуулт. Ч үсэг. Ээж хоёр орохгүй шүү дээ. Э үсэг. Аа, яг тий. Ээж гэж бичихэд хоёр үсэг э үсэг ордог юм байна. Аав гэж бичихэд э үсэг нэг ч байхгүй. За, мөн бол биш вэ шүү. Яа. За, дараагийн. Баярлалаа. Аймар гоё Хөтөч гэдэг нэртэй ном байна. Ер нь их ном уншдаггүй. Тэгээд ном унших аймар хэрэгтэй. Тэгээ энэ жилээс бас ном унших гээд нэг хэдэн ном авсан. Тэгээ одоо энэнтэй цуг уншина. 365. Зөв байна. За, зөв байна. Мэдэлгүй байх. За, тэгвэл 5 жил хэдэн хоногтой? За. Баярлалаа. За, бэлгээ хараад юу вэ? Ийм хөөрхөн зөөсөйгээ бичсэн байна. Тэгээд алим байна. Баярлалаа. Улаанбаатар хотын төв зэг талбай. Сүхбаатарын талбай. Оо, за зөв. Баяр. Юу мэдээгүй. Хаа. Ямар гоё юм бэ? Ямар гоё гоё бэлэг өгөөд байна. Яа, өдөр болгон ороод ямар гоё нэвтрүүлэг вэ. Чи одоо бид нар асуулт асууж байгаа шүү дээ, тий? Чи ингээ мэдэх тусмаа гоё гоё бэлэг аваад байгаа. Тэгэхээр юм мэдэх тусам хүүхдүүд ийм гоё гоё бэлэг авдаг байх нь. Тэгэхээр ном сайн унших хэрэгтэй, юм сайн судлах хэрэгтэй. Тэгэх юм бол ингээд гоё бэлэгтэй болоод байх юм байна шүү дээ. Анх удаа хүнээс ийм гоё хайр уутан тэгээд зөөсийг бичсэн мөртлөө алим авч үзлээ. Тэгээд хамгийн таалагдсан нь болохоор энэ байна. Аа. Тэгээд хамгийн надад хэрэгтэй гэсэн нь болохоор энэ байна. Тэгээд энэ ч гэсэн надад аймар хэрэгтэй. Тэгээд хамгийн гоё нь бас энэ. Чипс дуртай юу? Дуртай, дуртай. Яг миний дуртай төрлийн чипс юм л даа бас. Аавдаа зориулж хэлэхэд одоо ингээд та минь яг миний ард байдаг ингээд асаалттай танк шүү өстө нэр та миний продюсер ч байж чаддаг. Уурлах үедээ аймар намайг ингээ аймар сайн загнаж чаддаг. Тэгээд хайрлах үедээ намайг хамгаас илүү хайрлаж чаддаг. Бүх зүйл маань дэмждэг, үргэлж ард минь байдаг. Хамгийн одоо нэг тийм Minion дээр гардаг нэг ах байдаг штэ, муухай 20 санаатай тэгсэн мөртлөө ийм урт хөлтэй мөртлөө нэг ийм бүрхий гэдэстэй яг тэрнтэй адилхан харагддаг манай аав. Тэгээд аймар хөгжилтэй, инээдтэй тэгээд хүмүүс аль тэгэж хардаггүй юм шиг байна. Надад л манай аймар царайлаг харагддаг байхгүй юу. Тэгээд Намин талс гээд ингээд багынх нь бичлэгүүдийг харахаар бүр аймар царайлаг. Яа тэгээд аавдаа хайртай шүү гэж хэлье. За баярлалаа. За.